Аа. Сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсч? Сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсч байна вэ? Нэг ч дуу сонсоогүй л юм л даа. Юу та сонсч штэ. Ямар дуу сонсч байсан юм бэ? Юу лээ? Зүгээр л ямар дуу та бидний тойроод. Зөндөө дуу байна уу? За, хамгийн Rokit B-д бол хайртай. Rokit B-ийн Бороо гэдэг дуу бол хамгийн гоё. Аа, за. Тэгээд сая бидэнд хэлсэн үг хэлээч аа. Баян гүздэг шүү. Тэгээ би гаднаа жирсэн байхгүй. Тэгээ баян гүзэж байгаа. Тэгээ нэг гац орчихсон гэж бодсон. Таараа. Аа, хөөрхөн юм бэ, баярлалаа. Үедээ хад чулуу. Гэхдээ дотроо зүрхтэй чулуу. Чадан орчлон хорвоо ганцаархан над төрхтэй тулуул. Харагдаж байгаагаас хамаагүй их хүчтэй. Гэхдээ санаа тавихаар үстэй. Хэцүү үедээ гэрэлтэн. Сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсч байна? Вена. Аа, за би хэлж байна. Баярлалаа. Slow down, you crazy child. You're so ambitious for a juvenile. But then if you're so smart, tell me why are you still so afraid? Weekend Party Monster гэдэг. За, баярлалаа. Тамирын 330. Баярлалаа. Хаяа fucked up. Мэн чинь хаяа юм дурсан бодогдоод. Миний хамуудыг ямар ч хүмүүс хэзээ ч орлохгүй. 3030 он хүртэл хэзээ ч ойлгохгүй. Аа, trap дуу сонсож байна. Нэр нь юу вэ? Яг дуу жишээлтэй Distant Echoes гэдэг. Аа, William Voynerman, Distant Echoes. Баярлалаа. Playboi Carti-гийн Goku. Аа, за, Goku. Баярлалаа. Got a bad bitch wanna suck me, she start spinning. I'm in love with it, I'm killing. I'm in love with it, all the killers. All the bad bitches wanna get us, and the model bitches done did 'em. Big blunt taste. Сонсоогүй, сонсч ирсэн. Way Down We Go гэдэг. Аа, за, тэнийг сонсч ирсэн юм уу те? Аа, За, та 22 хүрсэн үү? Үгүй. Тэгэхээр та Жинзел аюултай гэж хөтөлбөрийн тухай сонссон уу? Голомт банкны. Тий. Аа, за, одоо ингэж 0-оос 22 насны залуучуудад зориулсан хөтөлбөр байгаа. Тэгээд ингээд нөгөө нэг Голомт банкны ямар ч үйлчилгээ авсан ингээд бонус оноо цуглуулад. За. За, тэгэнгүүтээ ингээд давхар сугалаа авч байгаа байхгүй юу? За. Тэгээд тэр сугалааныхаа супер шагнал нь юу гээч? Юу юм? Юу юм? Аймар. Нөгөө K-pop-ийн тоглолт үзэх эрх мэрх байгаа байхгүй юу? Тэгээд л ингээд чихэвч михэвч ноутбук заа. Аа. Тэгэхээр чи Голомт банкны харилцагч уу? Аа. За, тийм бол чи энд заавал ороорой заа юу. За. Тэгээд манай нэвтрүүлэгт бас нэг орж ирсэн хүн ялчилгаа шүү дээ, тий. Аа, за, тийм ээ. Яг энэ тухай сонссон болохоор нь танд ингээд 10,000 төгрөгийн купон шууд бэлгэлж байгаа юм аа. Аа, баярлалаа. Аа, ямар нэгэн худалдаж авахдаа ашиглаж болно. Эсвэл харилцагч байгууллагаас нь одоо bubble tea ч юм уу хүснээр авч ууж болно гэх мэтчлэн. Аа. Тий. За, баярлалаа. За, баярлалаа. Ялнаа гэж. За. Энийг кат кат кат. And way down we go, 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 go. And way down we go, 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 go. So way Fall in Love Love. Хэний дуу вэ? Stacey Ryan. За, баярлалаа. Баярлалаа. Think бараг энэ тийм. Баярлалаа. One thing, I don't know why. It doesn't even matter how hard you try. Keep that in mind. I designed this rhyme to explain in due time. All I know, time is a valuable thing. Watch it fly. Billie Eilish-ийн Chihiro. Open up the door, can you open up the door? I know you said before you can't cope with anymore. Dead bad. Хэний? Яарсан дээд байд. Энийх нь мэдэхгүй байна. Юугаар явж байгаа? Дээд дээд байд. Яа, ямар дуу юм бол та харуулах боломжтой юу? Яа, мэддэггүй. За. DJ гэсэн тий. Дээд байд энэ. Аа, Puff. За, баярлалаа. I don't wanna fall asleep, I don't wanna pass away. I've been thinking of our future, 'cause I'll never see those days. I don't know why this has happened, but I probably deserve it. I tried to do my best, but you know that I'm not perfect. I've been praying for forgiveness. Сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсож байна? Summer Days гэсэн дуу сонсож байна даа. За, баярлалаа. Баярлалаа. Та яг одоо ямар дуу сонсож байна? Хэлчихэд хэлчихв. Хэлмээргүй байна. Үгүй хэлээ. Юу сан? Үгүй нээрээ гэсэн хэлчих. Үгүй наа чи гоё дуу юм шиг байна. Хэлж штэ. Наач яг бичлэгэндээ оруулсан. Баярлалаа. За бай. Оо, сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсож байна? Аа, ийм дуу сонсохгүй. Би нөгөө видео хийгээ. Аа, за, ямар дуу сонсч байсан юм бол? Older, Sasha Sloan Older. The older I get, the more that I see. My parents aren't heroes, they're just like me. And loving is hard, it don't always work. You just try your Алтмах хинөө болчмаар сонсож байна. За, баярлалаа. Би дурласан болчмор намайг болиулаач. Түүн рүү нисэх замыг надаас төрүүлээч. Төв хүрэхгүй жижигхэн шүү. Хамгийн сайхан нь сүүлийнх нь киноны хоёр дахь ангийнх нь уу? Эхнийх нь авах. Бурхан биднийг учруулсан ямар нэг шалтгаантай. Бүх ертөнц чиний эсрэг зогссон ч би чиний талд байна. Юу ч амлахгүй ямар ч болзол тавихгүй байсан ч юу ч бодолгүй намайг урт авч чадахгүй. Дос хоёр талтай яаж Never Let Me Go. Дуучин хараатай. За. Florence and the Machine. Оо за. Тэгэхээр танаас дахиад нэг юм асуух гэсэн. Та 22 хүрсэн үү? Хүрээгүй. Та Gen Z Loyalty гэж урамшууллын тухай сонссон уу? Сонсч ирсэн. Аа, сонссон. Наха. Тэгэхээр та энэ хөтөлбөрт ороод нөгөө супер шагнал нь юу байгааг мэдж байгаа юу? Аа, тэрийг сайн мэдэхгүй. Тэгэхээр энэ нөгөө нэг дөнгөж төрснөөс ахуулаад 22 хүртэлх насны залуучууд нөгөө Голомт банкны дансаараа ямар нэг бүтээгдэхүүн үйлчилгээ авах болгондоо ингээд ийм бонус оноо цуглуулдаг юм байхгүй юу? За, тэгэнгүүт тэр оноогоороо таныг бол купон авч болно эсвэл сугалаа авч болно. Тэгээ сугалааных нь болохоор супер шагнал нь юу гэж K-pop тоглолт үзэх эрх байхгүй юу? Чи бас заавал оролцоорой. Тэгээ бид нараас өөрт чинь энэхүү 10,000 төгрөгийн купоныг бас бэлэглэж байгаа юм. Баярлалаа. За, маш их баярлалаа. Тэгэл bubble tea авч уудаг ч юм уу ингээд харилцагч байгууллагуудын бас бүтээгдэхүүнийг авч чадна шээ. За. За, баярлалаа. За, баярлалаа. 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 彼と幸せとwas。 Rokit Bay-ийн дуу сонсож байна. Ямар дууг нь сонсож байна? Хамгийн сүүлд гарсан дуу нь юу билээ тэрийг сонсож. Жингүүтсэн. Тий. За, баярлалаа. Би бодсон хурц зэрэн мохсон мохцсон замын урд тэр нь зогсон орчлыг нь бас дунд талын алгасан онгодын хаалгыг гун тал нь балбсан нэмэр байгаагүй гацсан. Linkin Park-ийн New Divide. Баярлалаа. Утсаар ирж. Ямар ч дуу сонсч ирсэн юм бол? 6 хэрцэн 6. Аа, Royal Hearts. За, баярлалаа. Баярлалаа. Зүрх юм шиг 6 жилээ.